Bueno. Aló. Ah, bien. Semeno, ayúdate, Tere. Ah, Semeno, tanto dreaming de curgi, mundirin, da baladongo sin chile, turso dream by dreaming de tacurgi. Sa, radio serchen, turso dream by dreaming chile, dem jol har halbuk sambain. Ja. Төрсө өдрөнд тохиолсон оюутад төрсө өдрийн баярын мэндийг хүргэе. Чамдаа хязгааргүй хайртай шинэ хорвогийн янз жаргал бүгдийг хүсье. Чимэн миний гэрэл гэгээ билээ гэд энэ мэдчилгээг төвшин жаргалын зүгээс танд зориулж өргөж байна. Баярлалаа. Тэгэд миний хайртаас бас өөрөөс нь сонсхийг хүсэж байгаа дуртай дууг нь асууж гаад явуулаад өгөөрэй. Баяр дээр бас баяр нэм гэсэн юм аа. Өдөр бас амжилтсангүй гэд энэ мэдчилгээг одоо дамжуулж байгаа юм л да. За дууга бодё. Дээр нь бас мэдчилгээ дамжуулж байгаа. Төвшин жаргалд хайрттай хандж юу гэж хэлмээр байна? Миний яриа сонсох хэрэгтэй тэгээд. Тийм. Сонсож байгаа хаа одоо. За бичсэн зөндөө эсвэл баярлаа. Өчтөр зөндөө баярлаа. Ямар гоё бэлэг өгсөн баярлаа. Дандаа миний хэж үзээд баярлаа гэж. За тэгэлгүй яхав. Зүрхнээ сурсах айлгой өгшөлөг болгон бичиж, зүуднээ сургах дөрийг сахиус болгон шүтэж, эгэл нэгэн сэтгэл жолаалтан тэмүүлж, энэ хорвоод зөвхөн чамайг л хайрлая. Бүсгүй юм чи үргэлж нэмсэглэж ягараа. Өдөрч унсан чолоогоо хараад чи нээж яваарай. Учир нь ертөнцийн юм бүхэн чиний л төлөө хөдөлж байдаг юм шүү дээ. Ирхэс нараа тойрон эргэх тэнхэлгэн чи билээ. Эрдэмтэн мэрэгд чамайг л жаргаах гэж энэ сургаал номоо хайрлдаг юм аа. Энэ цэлмэг хөг тэнгэрт минь алгасалгүй нар сар хүртэл чиний мэл төлөө ээлжлэн хөөрч мандаж байдаг юм аа гэж бас сэтгэлийн үгсийг хамтдаа хөргөж байгаа маань. Тэгэд өөрөөс нь дуртай дүүгийн асуувар гэсэн оюутан маань дууга бодсон болов. Өөртөө нэг юм аа юу сонгаж ирсэн. Тэр нь чи наран мөсөөр харамжлах. Чи саран. Тэгээ тэр. Магадгүй саран гэдэг дууг сонсөй тийм ээ. За тэгэлгүй яхав. Тэгвэл уцаа барьжгаад үргэлжлүүлээд мэдчилгээгээ хүлээн сонсоорой. Таны сонсхийг хүссэн дуу хамтдаа сонсцгаая. Нэг дуу сонсоод эргээд уулзъя. Анх чамайг бүжилж байхыг чинь харсан Аз чаргалтай байсан чиний харц Доглох зүрхээ нуун байж Хамт та бид бүжилсэн Дахин чамтай уулзахыг мөрөөдсөн Танил дуу минь цолон ихшилсэн Тэр л мөч бодлыг минь эзэмцэн Сүгээр тусаагүй Дурлал намайг хөтөлсөөр Дахин чамтай учрахыг хүснэ Бусдын харцанд чамтайгаа өртөх дуртай. Бусад тань нэлэхтэй чамайг л ярихыг хүсдэг юм. Болж л өгөөл чиний дэргэд байгаад л баймаар. Би ер нь зөвхөн чамаар л гангарах дуртай. Онцлж чи намайг санжин ширтэн. Эгэл биш харцаараа
ирээдүйг үрсэн эргэл чамда дахин дурлсан танил томин зоолм нэгшилсэ энэл мөч бодлыг миний цэнцэн Sagui Dordas vitni khutso Urd chamagan khairkhi khusne O Jimini saran Khairimin narun Chi saran Urdimin Чимин миний чимиг ирсэн хайр Чимиг гойлгүй дараахан ирсэн жаргал Ганцхан удаа амьдрдаг энэ хорвоо дээр Гарыг чи натхан суугаад Гал халуун хөслөө чихэнд чин шивнээд Ганцаардлыг мартан амьдрмар байна гэж Энэ мэдчилгээг хамгийн сайртай оюудаадаа зориулаад Төрсөн өдрийн баярын мэндийг хүргье Чамдаа маш их хайртай шүү гэж Төвшин жаргалын зүгээс зориулан хөргснэйг Бид бүхэн хамтдаа хүлэн сонссон бол мэдчилгээнийхээ эзэнтэй дахин нэг холбогдлыг үүсгэсэн байна. Байна уу? Аа байна. Танд зориулж хүлэн жаргал зориулсан дахин мэдчилгээ. За. Энэ дог хэрмэн дээрээ болж өгөөрэй гэж. Дүнс сайны дог уу? Тий. Аа за за гайхалтай. За тэгвэл том бас үүрэг даалгавар авч байгаа юм байна тийм ээ. За. Өдрийг сайхан өнгөрүүлээрэй. Танд сайн сайхан байна. Баярлалаа, баяр та. Баярлалаа. За. Та.